Харин нөгөө хотын дарга хийж исэн учраас би бас нөгөө хотын асуудлыг яг гад байна л да. Энэ Улаанбаатар хотын газар олголтоос бас энд нэг тоо байна л да. Нийслэлийн төсвийг 35 дахин үржүүлсний тэнцвэрхүүц хэмжээний байсан гинэ. Улаанбаатар хотын газар олголтоос олох орлого нь нийслэлийн төсвийг 35 дахин үржүүлсэнтэй тэнцвэрхүүц байсан тухай ярьсан байна. Таны хотын дарга байх энэ үед яригдсанууд газрын асуудал одоо энэ хөндөгдөж байгаа гэж бодож байна л да. Тэр газрын наймичин гэдэг яриагаар одоо гавья сэтгүүлч ташрынцэн нэг хэлсүүг өгдөө шүү дээ. 65 дугаар тойрогт энэ хултыг нэр дэвших гэж байхад нь газрын наймичин гэж нэр зүйгээд 2-3 удаа сонинд би нэг юм бичээ тавьчихсан чинь л энэ нэр цаашаа ингэж хөгжөөд явчихсан юм а гэж. Тэгээ энэ бол улс төрийн зорилготойгоор л тодорхой одоо хүмүүсийн хийсэн ийм л нэг нэр хоч. Тэг өнөөдөр бол яг одоо энэ хотын даргаар ажилласан хүн болгоно л газрын наймичтай байх шиг байна. Жижиг том гэж нэрлэж яах шиг байна. Том нь би юм шүү. Тэг надаас хос ажилласнууд нь бас жижиг. Удахгүй Батүл дарга бас өөрөө тийм нэртэй болох байх. Энэ асуудлыг шийдэж байгаа хүн нь хотын дарга өөрөө ухраас тэг бас л яг л ийм л нэрэнд ингээл холбогдоод явах болно. А ер нь бол хотын дарга хүн бол нэлээд тодорхой тийм баримттай үндэстэй юм дээр л дугарч явах хэвээр. Өөрөөсөө өмнөх ажиллаж исэн бүх хүмүүсийг энэ хотын одоо газрыг үн төлбөргүй олгосноос төсөв ингэж одоо их багсч ирсэн байна. 35 дахин илүү төсөвтэй байх бололцоо байсан байна гэсэн ийм утгаар саяны нэг болсон хурал дээр бол үг хэлсэн байна лээ. Тэрийг надад хүмүүс ирсэн. Тэгвэл хүн бол өөрийнхөө хийж байгаа ажил бас ер нь өөрийнхөө эргэн тойронд байгаа юм аа бол боддог юм жих хэрэгтэй шүү дээ. Яг энэ асуудлаараа бол Батуул дарга өөрийнхөө хүүгээс асуух хэрэг. Туул голын хойд иргэдийг дамжуулаад тэр чигээр нь байшин барилга барьж бизнес хийж байгаа хүүгээсээ энэ асуултаа бол асуух хэрэгтэй байхгүй юу? Тэгээд дараа нь энэ асуудлаа олон нийтэд гаргаж тавих хэрэгтэй. Тэрнээс биш ерөөсөө би маш сайн ажиллаж байгаа надаас өмнөх нь бүгд муу ажиллаж байсан гэж ингэж ярьж бол болохгүй. Яг үнийг хэлэхэд намын хотын дарга байхад бол нийслэлийн төсөв нь 20 тэрбум, нийслэлийн хөрөнгө оруулалт нэг 4 тэрбум, нийслэлээс улсад төлөх ёстой өөр 4.7 тэрбум ийм л хот байсан. Өнөөдөр зөвхөн хөрөнгө оруулалт нь ихэд л 770, 800 орчим тэрбум төгрөг болсон байгаа шүү дээ. Хотвол ингэж тэлсэн, томорсон, санхүү эдийн засгийн ч одоо нэлийн бололцоотой болсон байна.